Ирчин хүчний үндэс юм. Ирчин хүчний үндэс юм. Ирчин хүч гэдэгт байгалийн нөөцийг ашиглан үйлдвэрлэсэн цахилгаан дулаан багтдаг. Манай оронд ирчим хүчийг нүүрс, ус, салхины нөөцийг ашиглан үйлдвэрлэхээс гадна Орси холбооны улс бүгд найрамдах хятад ард улсаас импортлон авдаг байна. Ирчим хүчний үйлдвэрлэлийн ихэнх буюу 79.3%-ийг дулаан, цахилгаан хосолсон үйлдвэрлэдэг дулааны цахилгаан станц үйлдвэрлэдэг. Энэхүү дулааны цахилгаан станц нь дулаан, цахилгааны хэрхэн бий болгож бидний хэрэгцээг хангадгийг мэдхүү. Дулаан цахилгааны ирчим хүч хэрхэн бий болдог вэ? Дулааны цахилгаан станцад цахилгаан дулааныг үйлдвэрлэх үндсэн түүхийд нь нүүрс юм. Нүүрс нь байгалийн шахагдах нөөц үлээ. Уурхайгаас ирсэн нүүрс нь станцад олон үе шатыг дамжиж цахилгаан дулааны ирчим хүч болдог. Дулааны цахилгаан станцын үйлдвэрлэсэн цахилгаан дулааны ирчим хүч нь хоорондоо салшгүй холбоотой дэд станц шугам тоноглолоор дамжин хэрэглэгчдэд хүрдэг. Дулааны цахилгаан станц нь хоногийн 24 цагийн турш тасралтгүй ажиллаж ирчим хүчийг үйлдвэрлэн байнгын бэлэн байлгадаг. Ирчим хүчийг үйлдвэрлэмгц шууд хэрэглэгчдэд хүргэдэг тул бусад бараа бүтээгдэхүүнтэй адил нөөцлөх боломжгүй юм. Ингээч ирчим хүчийг үйлдвэрлэн хэрэглэгчдэд хүргэхэд 10,500 орчим ажилтны хүч хөдөлмөр хөлс шингэдэг бөгөөд ирчим хүч нь ямар их өртөг, хөлс хүч үн цэнээр бий болдгийг харж байна. Цахилгаан ирчим хүчний хэрэглээ. Энэ их үн цэнээр бий болсон цахилгаан ирчим хүчийг бид өдөр тутмын амьдралдаа бидний иргэн тойронд байгаа бүх зүйлд хэрэглэж болно. Айл өрхөд борлуулж буй 1 кВт цаг цахилгаан ирчим хүчний үнэ нь хэрэглээний хэмжээ, хоногийн цаг зэргээс хамаарч 73-114 төгрөг байгаа ба энэхүү мөнгөөр буюу 1 кВт цаг цахилгаанаар юу хийж болохыг авч үзье. Хөргөгч 10 цаг ажиллана, ус буцалгагч 10 удаа ус буцалгана, 15 цамц эндүүдэн, угаалгын машин 70-100 минут ажиллана, ширээний компьютер 4-6 цаг ажиллана, сүүн чийдэн 50 цаг асна, энгийн чийдэн 10 цаг ажилладаг байна. Хэрэглэгч бүр ирчим хүчний үн цэнийг мэдэрч хэмнэлт хийснээр өөр юм болоод улс орны эдийн засагт маш том хувь нэмэр оруулж байна гэсэн үг юм.